Сайн байна уу? Би та бүхэндээ нэгэн зөвлөх хичээлийг оруулахаар болсон. Өөрийнхөө оруулсан видео хичээлүүдээс харж байгаад хамгийн их үзэлттэй видеонд суурилан илүү агшин шатанд шинэлгээ хийж болох програмыг сонгоё гэж бодсон. Тэгээд хамгийн их үзэлттэй видео нь SPSS зөвлөх хичээл видео байна. За, оюутан залуучууд диплом судалгааны ажлын бичгтээ SPSS зөвлөх хичээлийг ашигладаг байхаа. За, тиймээс SPSS илүү хурдан, хялбар, за мөн захирлэг судалгааны тайлбар бичгтэн туслах үднээс тэгштэглийн бүтцийг зуран, за шинжилгээ хийдэг AMS програмыг оруулахаар болсон билээ. Одоо цувралт хичээлийн ерөнхий бүтцийг танилцуулъя. Эхний видеон дээр AMS программыг яг юунд ашигладаг, давуу тал болон сул тал нь юу юм бэ гэдэг тайлбарлана. За, хоёр дахь видеон дээр AMS-ийг хэрхэн сулгах вэ, ямар сайтнаас татсан талаар дэлгэрэнгүй оруулсан байгаа. Гурав дахь видеон дээр AMS-ийг эхлүүлэн үндсэн дэлгэц, нэршил, дүрс, тэмдэглэгээ тайлбарланган програмтайгаа танилцуулна. За, дөрөвдүгээр видеон дээр AMS программын үндсэн функцүүдтэй танилцна. За, танилцахдаа нэг жишээ аван судалгааны модулийг байгуулан, за, үрдүнд анализ хийж үзэнгээ AMS-ийн давуу талыг болох болно. За, 5, 6, 7-р видеон дээр зохиомжийн хүчинтэй байдлыг шалгах арга болох фактор батлах шинжилгээ хийж үзэх ба. За, 5-р видеон дээр нь замын коэффициентээр шалгах аргыг үзэх бол 6-р видеон дээр нь үрдүнг тоогоор тооцоолн шалгадаг шинжилгээ ухааны аргыг үзэх болно. За, харин 7-р видеон дээр фактор батлах шинжилгээ гарч ирсэн. Далд тусгчид дахин далд тусгчаар нэгтгэх арга болох дээд шатны факторч батлах шинжилгээг үзэн. За, 8-р видеон дээрээс эхлэн замын шинжилгээг үзэж эхлэх байгаа. 9-р видеон дээр шууд ба шууд бус нөлөөллийг тодорхойлолт болон за шууд бус нөлөөний ач холбогдлыг шалгах бутстрафинг аргын тухай. За, 10-р видеон дээр нь шууд бус нөлөөллийн ач холбогдлыг шалгах фантом өвсөгчийг ашиглан судалгааны загварыг цасан шинжилдэг аргын тухай. За, 11-р видеон дээр хэвлэгдсэн үр дүнгаас заавал шалгах ёстой зүйл ба түүнийг хэрхэн тайлбарлах аргын тухай. 12-р видеон дээр моделийн цогцлын хэмжээ, замын коэффициент зэрэг тодорхой хүрээг хангахгүй байх тохиолдолд хэрхэн моделийг өөрчилж болох талаар. За, 13-р видеон дээр жишээг ашиглан цогцлын нөлөө шинжилгээг хийж үзнэ. За, 14-р видеон дээр олон бүлэгт хэрхэн дүн шинжилгээ хийх тухай. За, 15-р видеон дээр AMOS дээр алтай гарахаас сэргийлэх үднээс AMOS програм таньхаар тооцоололт алтай гарахгүйгээр SPSS дээр хэрхэн датагаа бэлдэж болгох оруулна. За, эцэст нь AMOS дээр түгээмэл гаргалтаа ба шийдвэрлэх аргыг оруулснаар цувралт хичээл маань өндөрлөх байгаа. Танд амжилт хүсье. Баярлалаа. Баяр таа.